лайк видео үзүүлж байна. Ирчүүд яагаад эгчмэд бүсгүйд татагддаг вэ? Төгс хосын харилцааг эмэгтэй нь эрэгтэйгээсээ дүү байх ёстой гэж үздэг байсан бөгөөд саяхны хүртэл өөрөөсөө дүү залуутай гэр бүл болохыг нийтээр зөвшөөрдөггүй байв. Харин өнөө үед хүмүүс чөлөөтэй сэтгэх болж хосуудын насны зөрүүг тоохоо болсон. Хачин сонсогдож болох ч залууст өөрөөсөө эгчмэд бүсгүй татагддаг маш олон шалтгаан байдаг гэв. Яг юу тэдний сэтгэлийг ийхүү татах болсныг дараах мэдээллээр хүргэж байна. Тэд юу хүсэж байгаагаа сайн мэддэг. Тэд хүслээ нарийн мэддэг тул зорилготой хүрэхийн тулд бүх хүчээ төвлөрүүлж чаддаг. Залуу охид уянгийн халил донд амьдралыг танин мэдэх аяллаа үргэлжлүүлсээр байх зур эгчмэд бүсгүйчүүд өөрийн болоод хайртай хүмүүсийнхээ амжилтанд анхаарлаа хандуулж байдаг. Тэд маш ойлгомжтой харилцаж, илэн далангүй ярилцдаг тул ирчүүдэд онцох тах шаардлага гарахгүй нь амар байдаг юм. Амьдралын ариун туршлагатай. Эгчмэд бүсгүй харилцааны ариун туршлагатай тул тэднээс сурах зүйл олон гэж ирчүүд үздэг. Тэд аливаа асуудал зөвхөн өөрийн үзэл бодлоор ханддаг бөгөөд тэдний туршлага нь ирчүүдэд амьдралыг бодитоор харах боломж олгож, төлөвшөлт нь дэм болдог байна. Тэд ирчүүдийг өөрсдийг нь олж харж чадаагүй өнцгөөс тодорхойлж чаддаг. Тэд өөрөөсөө дүү ирчүүдийг өөрийгөө олоход нь тусалж, илүү том зорилгын төлөө тэмцэх урам хайрладаг. Амьдралыг шинэ өнцгөөс харах боломж олгодог. Эгчмэд эмэгтэйтэй харьцах нь өсөж хөгжих боломж юм. Ямар ч харилцаанд хамгийн чухал нь бие биеэ таньж мэдэх байдаг. Гэхдээ эгчмэд бүсгүй танд мэдрэмжээсээ илүү гүнзгий ойлгоход туслана. Түүнтэй байхад оюун ухааны тоглоом тоглох, таавар таах шаардлага гарахгүй. Бодсноо шууд илэрхийлсэн ч дарамт үүсэхгүй. Улмаар харилцаа улам бэхжиж илүү төлөвшдөг байна. Тэд өөртөө итгэлтэй, илүү бие даасан онцлогтой. Залуу хатагтай нар халамж хүсэж олны таашаалт нээцгийг хүсдэг бол ахинг насны эмэгтэйчүүд өөрийн хөрөө тухтай байхыг эрмэлздэг. Тэрээр өөрийнхөө хинт ч нотлон харуулах шаардлагагүй. Түүний өөртөө итгэлтэй төгс зан чанар, бие авч явж буй байдал нь яг л соронц гэсэн. Тэд ирчүүдийн анхаарлыг татахын зэрэгцээ бусад чухал зүйлсийг орхитуулалгүй зохицуулж чаддаг. Сэтгэл зүйн хувьд тогтвортой. Амьдралд олон зөвлөлт тавьсан учраас сэтгэл хөдлөлөө автан огцон үйлдэл гаргадаггүй. Сэтгэл хөдлөл ааш зан үйл хөдлөлөө хянаж чаддаг бай. Гэхдээ тэднийг уйтгартай гэж ойлгож болохгүй, учир нь тэдний дотор үргэлж залуу ахаанартай адил жаахан охин ногдож байдаг бөгөөд ярилцах хөвгөлдөх дуртай. Учир нь найз залуутайгаа цагийг зугаатай өнгөрөөж чаддаг. Тэд нарийн мэдрэмжтэй. Зарим залуус эгчмэд бүсгүйн амар тайван байдал татагддаг. Залуухан охтын дундаршгүй ирч хүч сэтгэл татах нь гарцаагүй хэдий ч түүнд бүх хүн дурлахгүй. Харин нам гүм амар тайван амьдралын хев маягт бүгд дуртай байдаг. Эгчмэд эмэгтэйчүүдийн дийлэнх нь цэцэг, гар урлал, уран зураг зэрэг тайван зугаа цэнгэлийг илүүд үзэж, оройг диско клуб, бус харин джаз клуб дөнгөрүүлэх хандлага давамгаалдаг. Тэд ухаалаг харилцагч. Эгчмэд бүсгүйчүүд ухаалаг харилцан яриа урнуулдаг. Тэдний амьдралын туршлага альва гүнзгийг олгох чадвар суулгасан байдаг. Тэрчлэн судалгаанаас харахад 30 нас хүрсэн эмэгтэйчүүдийн олонх нь эрдмийн зэрэг хамгаалсан байдаг байна. Боловсралтай эмэгтэйчүүд ухаалаг бөгөөд бүх сэдвэр ярина өрнүүлж, альвааг зөвхөн өөрийнхөө үзэл бодлоор илэрхийлж, түүндээ бат зогсдог тул бусдын сэтгэлийг ихээрхэн татдаг байна. Санхүүгийн чадамжтай. Наснаас үл хамаарч ирчүүд санхүүгийн аюулгүй байдлыг хүсдэг нь нууц биш юм. Дээлх ахимг насны бүсгүй тогтсон карьертай, дансандаа хоригдлалтай, санхүүгийн тал дээр тооцоотой хариуцлагатай байдаг. Өөрөөр хэлбэл ирчүүд санхүүгийн асуудалгүй эмэгтэйчүүд татагддаг гэсэн үг. Хүүхдүүд нь бие даасан. Хатуу сонсогдож болох ч бүх ирхэн хүүхэд өсгөх хариуцлагаас зүгтдэг. Ахимг насны эмэгтэйчүүдийн хүүхдүүд хэдий том болж тусдаа гарсан байдаг учраас ирчүүд зөвхөн хостоо бүхнийг зориулах боломж бүрддэг байна. Хуваагчээсэн мэт сонсогдож болохч зарим залуус анхаарлыг зөвхөн өөр дээрээ татахыг хүсдэг бөгөөд бүсгүйхээ хайрын хүүхдүүдтэй хуваалцахыг хүсдэггүй. Эхийн халамжит харилцаа. Зарим тохиолдолд ирчүүд халамж хүсэж эгчмэд эмэгтэйчүүдтэй уулздаг. Сэтгэл зүй, оюун санааны халамж эрэлхийлдэг гэсэн. Үүнийг өөрөөр эйжин синдром гэж нэрлэх бөгөөд энэ тохиолдолд ирчүүд эйжийг нь орлох, хоол хийж, хувцсыг нь нэвхэж, түүний төлөө юу ч хийж чадах эмэгтэй хүсдэг. Гэхдээ эгчмэд эмэгтэй бүхэн эдгээрийг хийхгүй нь ойлгомжтой. Амттай хоол хийдэг. Олон жилийн туршлагатай учраас дэл сол зүйлсээр амтлаг хоол хийж чаддаг.
Залуу ахванар гэртээ хоол хийх нь харцсан гойцоо гадуур хооллохыг илүү дүүздэг бол эгчмэд бүсгүйчүүд хайрттай зориулж өөрийн гарын хоолоо хийх нь элбэг. Учир нь тэд гэр бүлэрээ эрүүл хооллох дуртай.